Discover Mongolia Forum 2018, Minerals and Mining Business Summit. Discover Mongolia 2018 нэгдсэн чуулганы хүрээнд уул уурхай ба усны менежмент сэдэвт урьдчилсан хилцүүлэгт төр хувийн хөгжлийн байгууллагуудын төлөөлөгчдөөс бүрдсэн нийт 30 гаруй хүн оролцож ажилтай зохион байгуулагдлаа. Уул уурхай, засгийн газар, иргэний нийгмийн байгууллагууд, эрдэм шинжилгээ судалгааны байгууллагууд хөрөнгө оруулагчдыг төлөөлөн оролцсон семинарт 30 гаруй хүн оролцлоо. Хилцүүлэг нь оролцогчдыг дараах мэдээллээр хангахыг зорьсон. Уул уурхай усны зохицуулалтын хэрэгжил, эдийн засгийн хөгжлийн усны аюулгүй байдлын тулгамдсан асуудлууд, усны бодлогын талаарх засгийн газрын шинжилгээг хүлээн авах боломж. Уул уурхай усны менежментийн гол эрсдэл ба боломжууд, усны менежментийн хариуцлагын тогтолцоо, ил тод байдал, орон нутгийн иргэлийн төлөөлөгчдийн баг хурлын тайланд зарим усны хэмжүүрийг оруулах зорилгоор Монгол Улсад хэрэгжүүлж буй хамгийн сүүлийн хөгжүүлэлт. Уул уурхай усны менежментийн олон оролцогч талуудын үүрэг ба оролцоо, уул уурхай байгаль орчны асуудлын талаар аюулгүй байдлын албаны дарганы хүлээлт, хариуцлагатай усны менежментэд зориулагдсан уул уурхай салбарын санаачилгууд. Discover Mongolia Forum 2018, Minerals and Mining Business Summit.